За сайн байцгаана уу бүгдний өндрөмний хүргэе. За карантины үеэр хөл хорионы үеэр гэртээ байгаа хүмүүс маань те жоохон ч гэсэн бүтээлч байдалд нь тус нэмэр болох байх гэж бодоод би энэ бичлэгээ хийж байна. Учир нь гэвэл энэ удаагийн бичлэгт би арьс арчилгааны нэгж бүтээгдэхүүн ярихгүй цэвэр хоолтын талаар ярих гэж байна. Яагаад тэгэхээр бараг батхтай арьсны хооллолт гэдэг энэ бичлэгийг нэрлэлчихвэл бараг болох байх. Батгахгүй байсан ч гэсэн арьсаа хөгшрүүлмээргүй залуу гоё толгор чигээр нь хадгалахыг хүссэн хүмүүст ч бас зориулсан. Ер нь бол арьсандаа зориулаад ямархуу төрлийн хоол идвэл зүгээр юм бэ гэдэг талаар өөрийнхөө туршлага дээр дөрвөлөөд хуваалцаж байна л да. Юуны дөрөнд батхтай арьсаа амжилахын тулд те эсвэл зүгээр айгүй гоё юм цэвэрхэн гоё толгор арьстай болохын тулд нэг зүйлээс бүр маш сайн татгалзах хэрэгтэй. Тэр бол сахар. Бидний бүр татгалзах гад те хэрэглэхгүй байх гэж хичээдэг. Тэгсэн хэрнээ амар хитмээр санагддаг зүйл бол яалтчгүй сахарны төрлийн зүйл шүү дээ. Чихэр, шоколад, ундаа, жуус, торт, макарон, нөгөө гоё Наполеон, Спартак, Сникерс бүгдээрээ ордог байгаа. За маш энгийн үгээр тайлбарлах юм бол сахартай зүйлсийг бид нар идлээ те тэр зүйлс маань бидний биер рүү ороод глюкоз гэдэг юм болж хувирдаг. Тэгээд тэр глюкоз нь цаашдаа одоо шатаж шингэж алга болох уу эсвэл бидний одоо цус руу те энэ судас руу шингэх үү гэдэг дээр ингээд шийдвэр дээр тулгардаг. Харин бид нар сахарыг маш их хэмжээгээр хэрэглээд те тэр глюкозын хэмжээ маш их хэмжээгээр байх юм бол автоматар шууд цус руу шингэдэг. Цус руу шингэсэн байгаа сахар маань нөгөө бидний арьсыг гоё залуу, толгор, чанга хэвээр нь хадгалдаг нэг коллаген гэдэг нэртэй уураг байгаа шүү дээ. Тэр уураг руу очиод атак хийж эхэлдэг. Тэ би чамайг даун дийлэх гэж шүү гэд нөгөө эртэн дээр оролцоод тэ. Тэгээд эцэст нь сахар дийлдэг. Яагаад сахар дийлдэг вэ гэхээр бид нэр хөгшөрдөг. Коллаген гэж нэрлэгдээд байгаа энэ арьсыг залуу байлгадаг уураг нь өөрөө хүнийг 25 нас хүртэл 100% байдаг. Тэгээд 25 наснаас цаашаа нөгөө 100%-аас буурж эхлээд бид нэр коллаген үйлдвэрлэлтэд алдаж эхэлдэг байхгүй. Тэгэхээр нөгөө сахарын нөлөө нь автах процесстэй chance нь илүү өндөрсөд явна гэсэн үг. За тэгээд энэ үйл явцын улмаас те нөгөө цуснд сахар шингэсний улмаас арьс илүү хэмжээгээр тос ялгарах, илүү хэмжээгээр хуурайших, хөгшрөлт явагдах, fine line зураас үүсэх, те нүхжилт үүсэх, батга үүсэх гэх мэтчлэнгээр арьсны бүх төрлийн асуудал үүсч болдог. За тэгээд миний хувьд бол арьс арчилгаа бол аль хэдийн лайфстайл болцсон тийм амьдралын хэв маяг маань арьс арчилгаатай ашгүй холбоотой болцсон. Тийм ч учраас миний хооллолт өөрөө арьс арчилгаатай шууд холбогдож эхэлсэн. Миний яг баримтлагдаг зарчим гэх юм бол сахарнаас маш их татгалзахыг хичээдэг. За тэгтээ мэдээж тэмдэглэлт баяраар те хүүхд ихээ төрсөн өдрийн бэлуунаас идэлгүй яах вэ? Ер нь заавал нөх өөрийгөө шийтгэсэн юм шиг тэгээд байхгүй. Мэдээж идмээр байгаа үедээ амсаад ч юм уу те жоохон өөртөө тохируулаад идчихдэг. Тэгтээ жирийн өдөр жишээ нь өнөөдөр те эсвэл маргааш ч юм уу заавал би ингээд крейв хийгээд те бодон дээр кино үзээ сууж хахтаа ч юм уу сахарны төрлийн юм идэх гээд байдаггүй угаасаа тийм болчтой юм бэлээ. За миний хувьд бол миний өдөр бол заавал өглөөний цайгаа ууж эхэлдэг. Хамгийн түрүүнд 2 хүүхэдтэй өглөөнийхөө цайг нь бэлдэж өгөөд тэгээд өөрийнхөө өглөөний цайг уудаг байгаа. Яг энэ бичлэгийг хийх гээд би бас бодоод үзсэн чинь өглөөний цайндаа би нэг 3 ямиг яг ээлжлээд иддэг юм бэлээ. Өндөг, овёс, авокадотой талах гэсэн энэ гурыг бол зоолттой тухайн өдрийнхөө аппетитнаас шалтгаалаад идэх юм билэ. Өндгийг бол яаж иддэг? Өөрөө би шарахтаа бол те өндөгтэй, спиначтай омлет шараад иддэг. Манай нөхөр болохоор сааны саяд эгийг аягүй гоё шаардаг. Агаар дээр эргүүлээд шууд шараад өгчдөг. Тэгээ тэрийг бас идэх дуртай. Эсвэл гэр бүлэрээ бөөнөрөө өндгөө чанаад идэх бас дуртай. За заримдаа болохоор өчтөр оройн жоохон тийм хүнд хоол идсэн тохиолдол бас байдаг шүү дээ. Шингээгүй ч юм уу. Тийм бахан бол өглөөний хүнд цай уумаргүй санагдсан үедээ овёс идчих дуртай. Тэгээд овёс чинь дотроо бас олон төрөлтэй. Ер нь тийм instant oatmeal-ууд байдаг шүү дээ. Maple syrup энтертэй, brown sugar энтертэй. Тиймэрхүү instant oatmeal-ууд цаанаасаа маш их сахар агуулсан байдаг учраас аль болох иддэггүй. Ер нь бол иддэггүй. Тэгээд яг жинхэнэ овёстэй одоо түүхий овёсыг жохон зүгээр халуун усанд буцалгаад ч юм уу эсвэл цаанаасаа бэлэн одоо юм жимстэй самартай овёсыг цэвэр чихэргүй тарагтай холиод идчихдэг байгаа. За мөн авокадотой талахыг маш их идэхийг хичээдэг. Авокадо өндөг хоёр яагаад өглөө идэхэд маш тохиромжтой байдаг вэ гэхээр байгалийн тос байгалийн уураг маш их агуулсан байдаг. Заавал нэмэлтээр омега 3 ч юм уу те нэмэлтээр тийм саплимент уух шаардлагагүй. Хэрвээ та өглөө тийм тосорхог
уурагшлаг зүйл идэж чаддгүй бол магадгүй нэмэлтээр омега 3 хэрэглэх хэрэгтэй байх. За овёсыг яагаад идэж байна гэхээр нөгөө тийм үг гэдэг чинь your healthy skin starts with the gut гэдэг тийм гидсэнд орж байгаа юмнаас чинь ерөөсөө арс чинь шалтгаална гэдэг үг гэдэг чинь тийм гидснийг гөрүүлзэх хөдөлгөөн хоол шингээх процесс сайн бэжэж арс чинь өөрөө гоё тунгалаг гэрэлцэн гоё байх учраас овёс бол тэрэнд маш их тусалж өгдөг. За тэгээд байжгаад би чинь нүдээс өмнө бол нэг юм идээд байдаггүй дан усаа уугаал байж идэг. Тэгээд өдрийн хоолыг бол манай хоёр хүүхэд нөө шөлтөө хоол идэх дуртай учраас яс чанаад ч юм уу те дахианы махан шүл ч юм уу эсвэл хүрийн хоньны махан шөлөө гаргаж агаад би тэр хоолноос нөөрэ идчихдэг. Монгол хүн махаа идэх хэрэгтэй те шөлөө уугаад гой дотор нь янз бүрийн ногоогоо чанж идээд те гурил ч юм уу будаа ч юм уу хийгээд идчихэд бол монгол хүний тархлаа бол маш сайн сэрэгдэг байгаа шүү дээ. Би ч гэсэн адил мөн яг тиймэрхүү хоолоо идчихэж миний тархлаа маш сайн сэрэгдэг. За харин оройны хоолнд бол би нөхрөөсөө асууж байгаа ямар хуу хоол идмээр вэ те дуртай хоолыг нь хийждэг. Шуур ч юм уу, бууз ч юм уу, цовин ч юм уу яг оройных нь хүссэн хоолыг нь хийгээд өгдөг. Гэхдээ яг тэр хоолоо хийдгэрээ хийн хажуугаар нь нэлээд их хэмжээний ногоо тавьдаг. Заавал ширээн дээрээ тавьсан байгаа тохиолдолд бол манай гэр бүлийнх нь идчихдэг байхгүй хажууд нь жоохон амтлагааны одоо соус ч юм уу дүүрж иддэг соус ч юм уу одоо жишээ нь хүрэн манжинг хуваагаад дөрүлжин хуваагаад гоё чанаа тавьсан байхад манай хүмүүс аягүй дуртай идчихдэг чихэрлэг амттай болохоор тий мөн чихэрлэг төмсийг бас их иддэг чихэрлэг төмс дотроо маш их аминдын агуулдаг брокколи иддэг бууцай жууцай эрдэн шиш гэх мэтчил ногоонуудыг чанаад зүгээр тавьчихад хөөрхөн юмд дүрэл идчихдэг ранч манчд ч юм уу те мэдчлэнгээр хоолных нь хажуугаар ногоо түлхүү идүүлэнгээ би өөрөө тэр ногооноосоо маш сайн иддэг байгаа. Тавгныхаа тал дээр нь цувингаа тавилаа харин нөгөө талыг нь битүү ногоогоор дүрэгчдэг. Тэгээд анханасаа тэгээд тавгалцсан хүн чинь тэрийг тэгээ шууд идчихдэг. Цувингаа идсэн үү? Идсэн. Ногоогоо идсэн үү? Идсэн те win-win болчихж байгаа байхгүй юу? За тэгээд энэ өдрийн 3 хоолныхаа дундуур нь юу идэх вэ те нэг гоё мэдмээр санагддаг снэк идмээр санагддаг те тиймэрхүү тохиолдолд зууш тийм снэкнуудаа маш эрүүл сонгохыг хичээдэг самар үзэм тараг цэвэр шүүс чавга хатаасан жимс кренбери самар болохоор ерөнхийдөө нэлээд олон төрлийн самарыг бид аваад тавьчихыг хичээдэг ер нь анханасаа дэлгүүр орохдоо юмнуудаа сонгохдоо айл болох эрүүлэр сонгочих юм бол хүн ер нь гэртээ юу авчирн тэрийг л идэж шүү дээ. Чихэрлэг юм маш их хэмжээгээр аваад гэртээ тавьчих юм бол тэрийг тэгэл идэхээс л өөр арга байхгүй шүү дээ. Тийм учраас миний хувьд бол сонголтын анханасаа бас нэг арай зөв хийдэг болчих нэг үе ботход одоо жишээ нь гэртээ байхдаа би нэг чихэртэй байх уцаа уумаар санагдаад уудаг байсан бол тэрний оронд ямар ч чихэргүй цэвэр ногоон цайг уухыг илүүд үздэг болчих. Тэр маань ч гэсэн надад айгу гоё амттай байдаг болчих. Эмэгтэй хүн ямгийн сайнаа зөө шоколад гэж байгаа шүү дээ. Шоколад идмээр санагддаг шүү дээ. Тэгэхээр дэлгүүр ороод тийм милк ч юм уу, үзэмтэй ч юм уу арай нэг юм чихэрлэг ихтэй шоколад авахынхаа оронд цэвэр dark chocolate авдаг болцсон байна. Тэрийг ч бас нэг хоёр нүдийг идчихээд миний биед хэрэгтэй, миний арсанд хэрэгтэй, миний зүрхэнд хэрэгтэй тий намайг эрүүл байлгах зүйл чинь энэ шүү гэж бодоод идэх юм бол шууд тэр дороо ингээд цадчихж байгаа байхгүй. Тэгээ дахиад нэг идгээд байх ч хүсэлгүй тийм болчдаг. За тэгээд энэ дундуура усаа маш сайн уудаг. Доор хаяж 2 литрийг бол заавал уудаг. Цай уумар санагдах юм бол ногоон цайгаа уудаг. Харин энэний дараагийн бичлэгээр яг дринксээ би тусад нь оруулъя гэж бодоод энэ удаагийн бичлэгэн дээр ерөөсөө уух зүйлсийн талаар ярьсангүй зөвхөн идэх зүйлсийн талаар ярьлаа. Тэгэд анх би яагаад ингэж хооллож эхлэх болсон бэ гэхлээр миний нүүрэн дээр маш их батг гардаг байсан. Гормонал акне гардаг байсан. Эрүүгээр тий зоонороо тухан дээр маш их гардаг байсан. Тэгээ тухайн үеэсээ арсандаа маш их анхаарч арчлахын хэрээр хоолндоо анхаарч эхэлсэн байгаа. Ерөнхийдөө бол батгаа цэвэрлэг, батгатай арснасаа салахад энэ хоолт надад маш их тусалсан. Хооллолт те гэдэс дотроосоо анхаарахгүйгээр мянган шиг маш гоё үр дүнтэй, үнэтэй зүйлс түрхэд ямар ч нэмэр авахгүй. Таны гидсэнд юу юу орж ийн тэрний чинь л толч нь ерөөсөө арс чин байдаг. Тийм учраас хоолндоо гоё анхаараарай. Миний нэг юм дуртай ном байдгийн. Миний одоо ширээний ном болцсон. Сахарны талаар тий сахар арсанд яаж нөлөөлдөг талаар бүр маш сайн дэлгэрэнгүй тайлбарлаад өгсөн байдаг. Нью-Йоркт арсны эмнэлэгтэй board certified dermatologist-ийн доктор Нигма Талиб гэдэг хүний гаргасан ном байгаа юм л та. Тэгэхээр энэ дэр бүр ингэсэн байгаа. The more sugar you eat, the faster your skin will age.
It can make someone in their 20s look 40 гэж байгаа байхгүй. Сахар хэрэг хэмжээгээр хэрэглэн тэр хэмжээгээрээ арьс хөгшөрнө. Сахар бол тэ 20 настай хүнийг 40-тэй юм шиг харагдуулж чадхаар зүйл юм а гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ номон дээр маш сайн тайлбарлаад шинжлэх ухааны үндслэлтэйгээр тайлбарлаад өгсөн байгаа. Энэ номыг уншсан байхад бол сахар бол надад яг нөгөө арх хүний биед яаж нөлөөлдөг үү, тамхи хүний биед яаж нөлөөлдөг үү гэдэгтээ яг адилхан бууцсан. Тэгээ та нарыг ч бас сахарнаас татгалзаасаа гэж уриалмаар байна. Ялангуяа юм вирус тархалтын үед сахар хэрэглэхэд бол тий ямар ч хэрэггүй таны биед тархлагыг чинь улмал унгана. Тийм учраас сахарын хэрэглээг басгаарай. За нэг ийм асуулт ирсэн байна. Өсвөр наснд дабл клинсинг хийх хэр хэрэгтэй вэ? Хэрэг давтамжтай хэрэглэвэ 7 хоногт хэд удаа хийх вэ гэсэн мэсэн. Тэгэхээр давхар цэвэрлэгээ буюу дабл клинсинг бол 7 хоногт хэд удаа гэх ямар ч шаардлага байхгүй. Өдөр болгон хийх хэрэгтэй. Яагаад хийж вэ гэхлээр нүүрэн дээр чинь цугларсан байгаа бохирдол, тоос шороо, тэг тоослогжилт, мөн мейкап тэ нүрээ буцсан бол мейкап, нарны тос өдөр болгон төрөхдөг гэж найдаж байна. Тэр нарны тос эдрийн чинь бүгдийг нь эхлээд тосон цэвэрлэгчээр арилгаад тэгээд араас нь хөөсөн цэвэрлэгчээр угаагаад яг давхар одоо бүрэн цэвэрлэнэ л гэсэн санаатай байхгүй. Тэрнээс биш нэг 7 хоногт хэд удаа хийгээд зарим өдөр завсарлана гэсэн юм байхгүй. Өдөр болгон хийж арьс чинь маш сайн цэвэрлэгдэнэ гэсэн үг. Шууд арьсаа хөөсөөр цэвэрлэхэд бол тэр бохирдлууд бол бүрэн арилдаггүй. Хэрвээ тосон цэвэрлэгчийг нэг таашаахгүй те хэрэглэмээргүй байгаа бол усан цэвэрлэгчээр хөвнж ингэж агаад арчаад ямар ч л лсэн эхлээд нөгөө нэг гадаргуу дээр байгаа юм а унагчаад дараа нь харин тэр хөөсөөр цэвэрлэхийг л эхлээд байгаа. Тийм учраас дабл клинсинг бол маш хэрэгтэй зүйл байдаг. За энэ удаагийн бичлэгийн түрээд өндөрлж байна. Тэгээ натаа хандсан баярлалаа. Удахгүй цэвэрхэн арьсан зориулсан уух зүйлсийн талаар бичлэгээр уулзцгаая. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Бай.